Түүний багтдаггүй. 10 дугаар хороолт орч ин өглөө зүгээр дүүрэн хүн ирүүлсэн. Тэгээл нөгөө чадлтаа гуугл гуугээс уучихна. Автобус нь бүр өнгөрчөө зогсон дүүрэн хүнтэй. Тийм байхгүй би өчигдөр энэ нэгдүгээр эмжигт ирэх гээд цаг гэдэг хүлээгээд такси авдгүй. Тэгээ бүр 7:30-д гэрээсээ гараад тэгээ 9 өнгөрч явахад 10 болохныхад энд ирсэн. За өглөө ороод ажил тарих юм цагаар бол нэлээ гашаалтай. Хэвчлэн зүйлийг юу гэж харж байна вэ? Автобусныхаа тоог л авшруулах хэрэгтэй шүү дээ. Автобуснууд нь яах вэ? Тэгээд хүн ихтэй тий. Тэр болгоно их нэмээд олон чиглэл яваад байгаа юм байхгүй л т. Ер нь төвжрөө явахгүй нэг талдаа гарчихтаа тэгээд нөгөө талдаа автобусгүй болчихж байгаа байхгүй. 10-аад минут болчихно. Ант автобус гэдэг. Баян Монгол явах. Ер нь аль чиглэл авшруулах хэрэгтэй байх шиг санагддаг уу? Илүү удаа хүлээж хэрэгтэй. Ерөн Баян Монголоос ийшээ ирэхэд бол нэлээд ачаалттай л байна. Нийтийн тээврт хамгийн сүүлд 2019 онд Угсраа Эко дунд багтаамжийн 70 шинэ автобусаар парк шинжилэлт хийжээ. Өнөөдрийн байдлаар нийслэлийн 98 чиглэлд 950 орчим автобус үйлчлэгэнд явж байгаагаас 450 гаруй автобусны ашиглалтын хугацаа өнгөрсөн онд дуусжээ. Улсын мэдлэлд байдаг компаниудад парк шинжилэлт хийгээд явж байгаа ч хуучин автобус импортоор оруулж ирж байгаа нь хангалтгүй байгаамаа. Монгол улс шиг иргэдтэй ээлгүй хөлдөө автобусаар хүнээ зөвдөг орон байхгүй учраас нийтийн тээврийн үйл ажиллагааг яаралтай сайжруулбал иргэд заавал хувийн машинаар хөдөлгөөнд оролцсон гэж төгжрөл үүсэхгүй лавтай. Харамсалтай нь өнөөдрийн байдлаар автобус цагтаа ирдэггүй, их хүлээлэгдэг хүн багтаа төгжрөл багтаа тохиолдолд хоорондоо уралддаг жолооч нарын өссөн хөвд шаардлага хүлээж авдаггүй, хүн тээвэрлэж яж утсаар үргэлж ярддаг, харилцааны соёлгүй, өвлийн цагт хитргий хүйтэн байдаг гэд нийтийн тээврийн үйл ажиллагааг сайжруулах олон асуудлыг иргэд хөндөж байна.